Монгол хэмээх нэрийг дэлхийд цоройдуулах мортон ардын үр сад билээ бид. Мохшгүй зоригт өвгдийн хөө мэлмиг баясгах залхамжаа. Бид нэг твийн багчууд, бид нэг дэлхийн хүүхдүүд. Сайн байцгаана уу, эрхэм мөндөд эзэн эхчүүд, багш нар, хүмүүжүүлэгч, зочин төлөөлөгчдөө. Сакура хаврын баяр 2018 5 тийн багчууд тоглолтод хүрэлцэн ирсэн та бүхнийхээ энэ өдрийн амар амгалан айлтган мэдчилж Сакура сургуулийнхаа нэрийн өмнөөс талархал дэвшүүлж байна. Ийхүү үйл ажиллагаагаа нээн мэдчилгээ дэвшүүл нүг хэмээн Сакура сургуулийг үүсгэн байгуулагч хэл бичгийн ухааны доктор Амра таныг хүндэтгэлийн тайзнаа урьж байна. Сайн байцгаана уу, эрхэм хүндэт эцэг эхчүүдээ, эрхэм хүндэт зочин төлөөлөгчдөө, багш сургууль хүмүүжүүлэгч та бүхнийхээ энэ өдрийн амгалан айлтгая. Манай хаврын баяр өргөн сонсогдтой болдгийг та бүхэн мэдж байгаа. Яагаад вэ гэхээр хаврын баярт маань хүүхэд болгон, багш болгон бүгд сэтгэл зүрхээ гарган энэ хамт баяртаа оролцож байдгаараа онцлог болдог юм аа. Хамтаараа бүжиглэн, хамтаараа дуулна. Энэ бүхэн маань сурагчид маань тэсвэр төвчээ, хатуучид, оо сайхны хүмүүжид тэр бүхнийг олгодгоороо хаврын баярыг маань онцлог юм аа. Мэдрэлийн эс судлаач Антонио Дамасио гэдэг хүн хэлэхдээ аль суралцгүй болон ой тогтоолт загварчлах, хэлбэрчлэх, дахин хийх замаар тархины бүтэвчийг хөгжүүлдэг маш нарийн үйл ажиллагаа гэж хэлсэн байдаг. Тэгвэл бид нар хамтаараа дуулна, хамтаараа бүжиглэнэ. Тийм учраас та бүхнийг манай тоглолтыг таалан сууж, тухлан үзхийг хүсэж хаврын баяр 2818 эхлэхэд бэлэн болсныг уламжлая. Амрагчтай баярлалаа. Таны суулган татсан зоноо имээг урьж байна.